Би энэ хуулийг үл дэмжиж байгаа зүгээр би нэг зүйлийг энэ тагнуулынхнаас асууя. Энэ нэг 2 жилийн өмнө болчихоо одоо нэг баахан компьютертаа 800-аас ч илүү нэг гадны иргэнийг одоо ингээл илрүүллээ гэл бөөн сенсац болсон. Энэ хэрэг юу болсон бэ? Тэр 10 хэдэн мянган одоо сим хөдөлсөн энэ холбооны оператив компани яасан бэ? Оператор нь яасан? Ямар хариуцлага тооцсон? Хэрвээ энэ дээр хариулж чадахгүй бол энийг одоо тэр их хурлын ямар нэг бүтэц байна уу? Одоо ер нь тэр хяналтын нэгж байгуулах гэдэг байгаа шүү дээ. Энэ дээр мөрдөн шалах үйл ажиллагааг оруулж өгөх хэрэгтэй. Энэ гүйцэтгэх ажиллагаанууд бол үнэхээр дампуурч. Зоригийн хэрэг яагаад шийдэгдэхгүй нэг бол энэ дутагдчихж байгаа байхгүй юу? Америкт бол одоо иймэрхүү эргүүдэг бол шууд тэр холбогдох байнгын хорон дээр авчирал тэгэл библ уншуулж байгаа л тэгэл ярилцчихжээ ш. Хууль тогтоох дээд байгууллага нь өөрөө ингээд гүйцэтгэх ажиллагааны норж байгаа юмыг тэр гүйцэтгэх ажиллагаан дээр авилгал янз бүрийн юм нь явагдаад байгаа юмыг тэр шүүх мөхтөрч янз бүрийн юм зөндөл яригдлээ ш. Шудрах шүүх байгуулж ингээд өөрөөсөө хаяадах. Тэр буруу яваад байгаа юмыг энэ хууль тогтоох дээд байгуулгач өөр дээрээ авцарч асууж лавл тодруулдаг байх ш. Тийм учраас энэ хяналтын хуйлаа энэ намрын чулуунаараа багтааж гаргаад тэр мөрдөн шалгадаг үйл ажиллагааг их хурл дээр бий болгоод ингэж явахгүй зоргийн хэрэгших хэрэг хизээч бүтэхгүй. Америкч юм бол сенат дээр авцрал ярьчих юм байна шүү дээ. Нэг дэлбэрэлт боллоо гэхэд тэрийг шалгаж байгаа үйл ажиллагааг нь шууд сенат дээр авцрал ярьчих юм шүү дээ. Манайх яагаад тэгж болдог? Тэх хэрэгтэй шүү дээ. Тэхгүй болвол улс төрийн хэрэгүүд, зоргийн хэрэгших хэрэгүүд хизээж илэрхгүй заяа. Прокурор нь ч үнэнгээл, хууль зүйн сайд нь ч худлаа гэж ингэж уучиж байгаа шүү дээ манай тий. Зоргийн хэрэгтэй тийм үү? Хууль зүйн сайд нь худлаа гэж, прокурор нь үнэнгээл, тагнуул нь бас үнэнгээл. Үнэн мөн нь олддгүй ийм хэрэгүүд дээр их хурд өөрөө шууд онцгой бүрийн эрхийнхээ хүрээнд төрийн дээд хяналтад тавьдаг байх хэрэгтэй. Одоо би энэ тагнуулын хариулна, хачим хариулна. Айгуул нууц мууц гэж балаарч магадгүй. Их хурлаасаа нуудаг тийм том байгууллагууд бий болж эхэлж байна шүү дээ. Тэгээд тэр 800 хүний асуудлыг яас? Тэр холбооны компани 10 хэдэн мянган сем хөдөлсөн компанид ямар хуулийн хариуцлага ногдус? Энийг одоо яг элен далангийн их хурлд хариул, энэ төрийн эрх баригт дээд байгууллагад хариул. Тэр бүр тагчиг болж байгаа байхгүй юу? Хууль гарах яах вэ? Яг ийм болж байгаа ноцтой юмнууд дээр та нар яаж хандж яах гэдгийг чинь бид нар яг энэ үйл ажиллагаагаар чинь л хяналт тавих хэрэгтэй шүү дээ. Ер нь энэ хүчний байгууллагууд дээр энэ их хурл бас жоохон онцгой эрхээ эдлэх хэрэгтэй. Авилгалынх нь яг авилгалаа шалгаж гэнүү, авилгалчтай харин өөрсдөө нийлч явж гэнүү. Энэ цагдаа хүчний байгууллагууд, энэ хууль хүчний байгууллагууд янз бүрийн юм сонсгож байгаа мөртлөө бид нар яах вэ зүгээр шүүхтэр ингээл шодрох шүүх байгуулж гэнгээл ингээл яриад энэ бодтоо гарсан тэр бидний хэрэг гаргасан шинээр гарч байгаа хуулиуд хэрэгжиж яахгүй юу? Ийм ийм одоо энэ хууль хүчний байгууллагууд дээр анхааруулах цаг болсон. Сая их хурл дээр ч хэлээгсэн тэгж хэллээ шүү дээ. Авилгалтаа тэмцээ гэж байгаа юм бол за хариулсны дараа хариулт шаарлахгүй гэж зүйл тодруулна. За хэн хариулах? За 85. За давас сурын гүшүүний асуулт байлаа. Энэ асуудлаар манай мэдээллийн аюулгүй байдлын газар бол энэ кибер хадлага зөрчилтөө тэмдэгт төрийн мэдээллийн нэгдсэн сүлжээний аюулгүй байдлыг хангах чиглэлээр үүрэг гүйцэтгэдэг. Шууд танд одоо энэ асуултанд хариулах бол мэдээлэл нь надад бол багхгүй байна. Тийм учраас би удирдлагтаа уламжлаад энэ асуудлаар танд бичгээр болон бусад хэлбэрээр хариулт өгье. За тодруул давас сурын гүшүүн. Манай их хурлын байнгын хороод удирдлагууд анхаараа.
сөүлөө үед яг ийм хариулт болсон байхгүй их хурл. Яг ийм хариулт болсон. Мэдээлэл өгч чадахгүй нэг энэ битгий суулгах. Битгий энд давтарч. Хариуцлагын хүлээлг одоо. Энэ мөчөөс эхлээд энэ хүчний байгууллагуудтайгаа энэ их хурл хариуцлага тооц. Тэгэхгүй бол ийм болно шүү дээ. Их хурлаа үл тоосон. Төрөө үл тоосон. Хариулт өгч чадахгүй хүмүүсүүдийг яахад энэ цуулгаж байгаа юм? Яах гэж оруулж ирж байгаа юм? Одоо газрын дарга нар орж ирээл энд юм ярьдаг болсон. Яг хуулиараа бол дэд сайдаас дээш албан тушаалтан хариулт өгч чадах ёстой хүн цуух ёстой байхгүй юу? Их хурл юм байж болохгүй шүү дээ. Нэг юм орж ирчээ тэгээд би одоо ийм ирэх хүн бишээ даргаасаа асууя. Тандуу бичгээ явуулъя. Ингээд төрөөрө тоглодгоо одоо боль. Би ер нь бол энэ цэцэн хэлцүүлэгтэй холбогдуулаад нэмж батгцсан хууль яг энэ хуулийн төлөвтэй холбогдтоогүй асуудлыг бол энэ албагдах байгууллагууд хариулах яалгагүй шүү дээ. Энэ яг хуультайгаал холбоотой юмнууд ярихгүй хэрэг маргааныг улсын хурал дээр ярьдгүү. А улсын хурлын энэ шалгалтын хууль дараа нь хэлсэн. Тэн дээр бол тэр нээлттэй сонсгол, нотлох сонсгол дээр юмнуудын талаар ярьж байна. За, чимдийн хурал батгч шүү.